Миний багадаа хамгийн их айдаг байсан газар. Камера унтраа. Аа за, чи энд ер нь болзож үзсэн үү? Түрүүн чи жишээ намайг замаар. Йоо, би бүр амьсгаачлаа. Йоо, бүр яг. Оо, чи санаж байна уу? Чи ямар хэцүү. Өө, чи ямар. Hi guys, welcome back to my vlog. Ta-da! Цхан уу. За, юу байна? Шууд ороод. Сайн дөө. Тэр Эрдэнэтэд уулзчаад одоо гоё vlog хийх гэж. Тийм, за ингээд та хэдтэй Австралиас ирсэн найзыгаа танилцуулж байна. Хос хоёр гээд одоо ийм мундаг Австралид бас сурж ажиллаж амьдардаг залуу, манай Эрдэнэтийн залуу байгаа. Тэгээд та хэдтэй танилцуулж байна. Шүн. За, тэгээд өнөөдрийнхөө vlog оор бүгдээрээ бид хоёр ингээ Эрдэнэт дотороо яваад хуучин ер нь орох дуртай байсан гоё гоё газруудаараа ингээд ороод та хэдтэй бас Эрдэнэт хотыгоо танилцуулъя гэж бодож байна. Тэгээд ингээд 4 жилийн дараа ирэхэд маш олон зүйл өөрчлөгдсөн, маш гоё гоё юмнууд нэмэгдсэн байна. Coffee shop, club маяг те. <laughs> Коктейл энэ тэр гээд гоё гоё rooftop нууд аймар их нэмэгдсэн байна. Тэгээд энэ vlog ыг эхлүүлж байна. Yay! Хамгийн түрүүний зогсоол болохоор Эрдэнэтэд дурсаад байгаа. Эргэн дурсах. <laughs> За, жүр үр маань байна. За, тэгээд босоо болохоор одоо чи яагаад инээгээд байгаа юм бэ? А? Бүгдэнг нь setup хийж байна. Тэгээ энэ хүн яагаад ийм л камертай явдаг вэ гэхээр өөр ингэсэн бас YouTube channel тай. YouTube channel аа хэлээрэй. Аа. Хос хоёр гэдэг нэрээр байгаа. Аа за. Зүгээр ди хос баяр юм уу эсвэл зүгээр хос баяр юм уу? Яг нэрээрээ. Аа, зөв. Тэгээд нам мамааг бодвол чи их юмтай юм аа. DJI аймар гоё гоё юмтай юм байна. Энэ уг нь ингээд манайхан хүмүүс чи ингэж явдаг юм байна. Тэгсэн чи одоо намайг хар. Гараа сайхан мангаар юундаа мартцсан. Цүнхэндээ мартсан. Тэгснээ микрофон бас цүнхэндээ байгаа, зүгээр ингээд гараараа гар ийгээд мэргэжлийн хүний хажууд. Оо, гэснээс нэрээ хос хоёрын бас Instagram хуудсыг та бүхэн минь орж үзээрэй заяа. Аймар гоё гоё контентууд хийдэг. Нэлээн professional чанартай контентууд хийдэг. За, өөрийгөө нэг магтаач. Аа. Өөрийгөө магтаач. Аль наа чи яасан? Хүмүүсийн нэг бичлэгэнд хийдэг болохоос шиг Аа, тийм. Okay. За. За, тэгээ жүр үрдээ болохоор бэлэн үү? Жүр үр чинь хааж нь бол тэгээ шалгаж байгаа юм уу? Энэ намайг явуулах гэсэн. Би явчих. Okay. See you guys. Жүр үр маань ер нь бол За, одоогор болохоор зөвхөн иймэрхүү л тордод байгаа юм байна. Тэгээд ер нь нэгийг ороод амсаж үзье гэж бодож байна. Яг дууссан юм уу? Угаасаа юмнууд аймар цөөхөн үлдсэн. А, тийм үү? Аа, за. За. Is it ready to go? Okay. За, сая жүр үр ороод ингээд ийм шинэ туршлагатай тортнууд гарсан юм байна заяа юу. Энэ бол ad биш. <laughs> Энэ болохоор ингээд дотроо бол өөр ингээд slice ууд аймар юмнууд байна. Гэтэ энэ ийм brownie-тай, ийм хушгатай, cheese-тэй, тэгээ бас өөр ийм Oreo эдэртэй ийм хөөрхөн юм гарсан юм байна. Тэгээ ямар ч тач нэгийг аваад энэ дотор биш гоё өндөрлөг дээр бүгдээрээ гарч байгаад идье гэж бодож байна. Тэгээд хоёр Aid авцсан. Тэгээд мэдэхгүй ер нь Монголд энэ Aid гэдэг юмнууд аймар их гарсан. Lemonade юм шиг байна. <laughs> За, ийм green apple Aid байна. За юу, өөр угаасаа ямар нэгэн flavor эдэр байхгүй. Тэгэхээр зүгээр that's just shut up and drink it гэж. Цөөхөн ашигт. За. Чи надад камера өгөх үү? Би чамайг бичье. Надад өг. Тэгснэ камер натсан чамайг өрсөн. Манай найз ингэж. Тэгээд тах. За, гоё бичлэгээ гоё гаргая. За, бүгдээрээ шууд 10-аас онохгүй. Чихэрлэг, жоохон чихэрлэг юм байна. Гэтэ яг green apple нь бол амтагдаж байна. 10-аас 7. Жоохон чихэр багатай байсан бол гоё яах юм байна. Сэлэнгэс очиж буудлын хажуугаар явж байна. Энд дээр нь ажиллана шүү дээ. Өө, тийм үү? <laughs> Шууд хов базаанаас те. Юу, наа чи англи хэлний сургалтанд явдаг гэсэн шүү дээ. Би энд нэг агентлаг байдаг гэсэн байхгүй юу? Одоо ч гэсэн байгаа. Энэ холбоор нь үүссэн билээ. Хоо, энд ийм шинэ замтай болсон юм шүү дээ. Энэ уус юм байсан шүү дээ. Энэ одоо оо nice. Энэ ийм байсан юм уу? Би өөртөө хараагүй шүү дээ. Юу харж явсан юм бэ? За, өшөө юм мөрөн задлаарай нөө. Эрдэнэтэд ер нь Монголд энэ GS25 CU2 аймар их нээгдсэн байлээ. Тэгээд дотор нь хүмүүс нөгөө нэг ороод говь момин гоё идэж болдог болцсон. Тэгээ ерөөсөө хаашаа л харсан GS25 everywhere заяа. Тэгээ миний GS25 ордог хамгийн гол шалтгаан нь муур хооллох гэж ордог. Одоо энэний гадаа зөндөө олон муур байгаа заяа. Тэгээ тэд нар бүр аймар хөөрхөн. Би мууранд дуртай гэж хэлэхгүй ингээд хурж ирээл ингээд хөлөөр ингээд яваал тэгснэ мяу гэл нэг хөөрхөн. Тэгээ эндээс нь ингээ хоолыг авч өгөөд өгөхөөр улам аймар хөөрхөн иддэг юм билээ. Тэгэхээр өнөөдөр хосоо муур хоолно. Are you ready? Муур таарах уу? Тест гоё. Энэ бага байхад айгүй өндөр санагддаг байсан чинь. Тийм те. Би ганцаараа биш л юм байна. За, энэний урд харагддаг болсон байгаад байгаа юм да. Би аймар их зодоо идсэн шүү дээ. Тийм баха. Одоо ингээд хар. Өшөө юм мөрөн золтоор. Манай бид нар. Did you hear that? I said cool. Did you hear that? Намайг cool гэсэн чинь шал буруугаар сонсч намайг аймар муухай хэлээд байгаа. Гүтгээд байгаа. Би гүтгүүлмээргүй байгаа. За, найрамдал, өндөрлөг. Бага байхад нэрнгээсээ аймар өндөр санагддаг байсан. Одоо болохоор үнэхээр аймар жоохон санагддаг болчихжээ. Тэгээ би та хэдэд ороод тэр дээр гараад хадныхын тухай аймар юм ярьж өгье за юу. Миний багадаа хамгийн их айдаг байсан газар одоо өндөрлөгийн дээр байгаа тэр хад нь. Нийт 4 жилийн дараа эргэн ирлээ. Хөөе, энэ чинь бас айгүй эвгүй юм байна, ингээд камермен өөдөөс яриад байхаар би ингээд заавал бүх юм аймар ярих хэрэгтэй юм шиг санагдаад. Зүгээр алхаж болохгүй юм шиг байна. Харин тийм. Ямар ч хамаагүй юм. Ямар ч хамаагүй, юу ч хамаагүй ярих хэрэгтэй юм шиг би бүр аймар санагдаад байгаа байхгүй. Пэ, энэ камермен хийдэг гэдэг чинь аймар хэцүү юм байна манайхаан. Та нар эндээс харах юм бол аймар хэцүү юм байна. Яг Эрдэнэтээрээ явж байгаа аймар гоё vlog хийж байна. Тэгээд <laughs> манай Австралиас ирсэн бас нэг найзтайгаа. За, хосоо. За, камерыг харъя. Энэ ч ямар ч гоё камертай. Аа. За, магтаач. Тэт энэ тий. Дуу хийж байгаа гэсэн. Ой, за яшгаа ёо. Тэгээ ингээ Эрдэнэ дээрээ явж байгаа аймар гоё vlog юмнууд хийгээд удахгүй бас гоё подкаст эдрүүд гарч ирнэ. Тэгээд stay tuned, guys. Say stay tuned. За гэсэн. Оо, чи яг ингэдэг байхгүй. Яг стори хийж байсан чинь. Бид юу ярих хэвтэй? Аа, юу юу. Йоо, би бүр амьсгаачлаа. Йоо, бүр яг кардио хийсэн юм шиг санагдаад. Та-да! Welcome to the өндөрлөг. Манай Эрдэнэтийн нэг ганц ч гэж те, ер нь Эрдэнэтэд байдаг харуулах онцгой хэсгүүдийн нэг нь манай энэ өндөрлөг байгаа. Тэгээ угаасаа та хэд маань бас Хөвсгөл өмсгөл явахдаа Эрдэнэтээр дайрах юм бол өндөрлөг дээр гарч явах юм бол илүү аймар гоё байдаг байхгүй. Оо, хоёлаа дээшээ харж байгаа цааш тал нь харуулвал бүр тасархай болчихсоор да. Ийм их аймар өндөр байгууламжтай болцсон. Тийм, тэгээ намайг <clears throat> сая яг энэ Remax-ийн агентлагийн хүн шиг харагдаад байна гэсэн. Тэгээд тэр байрнуудыг бүгдийг зар. За, тэгээд манай өндөрлөг яг энэ хэсэг бол ингээд цаашаагаа гаръя те. Бурхантай шүү. Үзэхгүй. Чи ингээд нэг хэсэг ингээд харуулчих юм уу? Болно шүү. За. Тэр хад руу ингээд бага байхдаа бид нар аймар их гардаг байсан байхгүй анги мангийнхантайгаа. Тэгээд би нөгөө нэг 14 дугаар сургууль өмнө сурдаг байхад тэгээд наашаагаа ингээд гарч ирж мэрэл. Тэгээд энэ хадыг ингээд хүүхдүүд яагаад ч юм ийм өндөр уул хад эдэр харахаар аймар сүнслэг мүнслэг энэ тэр гэ тэгээд байдаг. Тэгээ миний Эрдэнэтэд байдаг байхад хамгийн их айдаг газар ерөөсөө тэр хад л байдаг гэсэн. Тийшээгээ яагаад ч юм зүгээр чулуур нь ойртох болгонд нэг тийм ингээд айдас аймар хүрээд байдаг гэсэн. Гэтэ хэн ч юуг нь ч харж байгаагүй мөртлөө зүгээр ингээд хий хоосон дам яриа байдаг гэсэн байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд харахаар гармаар байвчиг гарахгүй байна. Харин бас зүрх өрөхгүй. Тэгэхээр бас гарахгүй. Тэгээ хажууд нь бурхан байгаа шүү дээ. Тийм, энэ чинь аймар аа. Сүсэглэг сүссэн газар. Тэгэхээр энэ хажуу талд нь тэр бурхныг уг нь зөндөө олон жилийн өмнө хийж байсан гэж ярьж байсан байхгүй. Тэгсэн чинь одоо бол дуусаагүй л ах шиг байх юм. Цаад талынх нь инээ тэрэ гэдэг хүмүүс очиж залбирдаг юм уу, хуримаа хийдэг юм уу? Тэгээ нэг юм цэнхэр үстэй, цэнхэр юм гартай юм гоё бурхан бол байгаад байгаа юм. Манай бид нар. Тэгээд тэнд гэхдээ яг юу хийдэг юм бол do you know? Мэднэ шүү дээ. Юу юм? Дотор нь хэдэн ахиад нэг бурхад байт юм бэл. А тэгэхээр одоо хий гандам хүмүүс очиж ном уншдаг гэсэн үг үү? Аа, магадгүй. Гэхдээ гүү хаа. Наа чи ерөнхийдөө одоо үзүүлэн маяг л бах. Аа, окей. Намайг өмнө нь бага байхад харж байхад ерөөсөө нэг юм уу хоёрхан байр ингээд юм өндөр байр байдаг гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь одоо арай өөр болцсон байна. За, ингээ манай Эрдэнэт ерөнхийдөө бол иймэрхүү байна да. Тэгээд өндөрлөгөөсөө ерөнхийдөө та хэдтэй нэг харуулчих. Өндөрлөгийг яагаад өндөрлөг гэж нэрлэснийг би одоо ойлгож байна. Яагаад гэх юм бол ингээд тэр чигээрээ Эрдэнэт хотыг хардаг. Одоо бараг зайсан юм уу да? Надад нэг кейк идэл зай байна уу гэж. Чи зогсоо зайгүй ярих чи ямар хэцүү. Өө чи ямар. I got you, you got me. Тэг юу яа, жижи өлсчээ. Энийг би тэ харуулаа. Юу юм? Жүр үр. Юу юм? Жүр үр чи биш. Жүр үрийн ийм шинэ brownie-тай юу гарсан юм байна. Аа, зэ юу. Гэтэ it's not ad, guys. I told you. Oh, чамд байгаа юу? За, 10-аас 8.5. Жоохон rich flavorтэй байсан бол бас гоё юм байна. Гэтэ гоё. I like it. Чи амс. Одоо би чамайг авна. <laughs> Чи амс. Би орохгүй. Би орохгүй. За, дараагийн зогсоол юу вэ? Дараагийн зогсоол болохоор усан оргилуур дээр бид нар очие. Өө, Чи санаж байна уу? Тэр усан оргилуурын хэсгийг бага байхад аймар муухай хэлдэг байсныг гудилгын талбай гэж ярьдаг байсан шүү дээ. Одоо тэгсэн арай өөрчлөгдсөн байхаа. Одоо бүр гоё болсон мэт л хүүхд хүүхдүүд ингээд хүүхд залуучууд тэнд зарим марим гэдэг ч мэдээ тэгээд аймар гоё болсон лээ. Намайг бага байхад л муухай тэгж ярьдаг байсан юм даа хэн ч гаргаж ирсэн мэдэхгүй. Энд гэхдээ урд талын хоёр мод байхгүй байсан бол бүр яг цаашаагаа бүр үнэн nice байх байсан байна. Тэ? Дараа эртэн тайрсан бай да. Тийм ээ. Би нэр аймар оо за. Би нэрээ та нартай аймар сонин юм хэлэхгүй. Би багадаа ерөөсөө гүйж чаддаг хүүхэд байгаагүй байхгүй юу. Аймар сонин ингээ гүйхээр л бүдэрч унчаад идэг. Гүйхээр л унчаад ингээ тохоогоороо нүрээрээ унчаад идэг. Нохоо мохон дээр тэгэлдэл унчдаг. Урд юу вэ дандаа тэн дээр тэгэлдээд унчдаг. Гоё залуу малуу тэгэлдэл дээр нөө. Яа. No. Өөрийнхөө тусгалтлаа гэж. Тэгээ саяныхыг ямар учиртай яриа? Мэдэхгүй чамаас л болж байгаа юм чи өөрөө л хүү юм яриулах гээд байсан шүү. Чи ер нь яг юутай хамаатай бэ? Ойлголоо. Яагаад гэвэл би шатаар доошоо урууж байгаа зөө. Тэгээ одоо ингээд камер руу харж явж байгаад би доошоо унчвал яав вэ? Аа, тэг за. Захин нэр. Өө чи сая түрүүн бууж байхад нь биччихгүй байсан. Сая бүр аймар буусан те. Тий. Чи тэгээ айдаг юм уу? Яг үхчихлээ. Йоо. Тийм штэ. Яг үхчихлээ гэнэ. Чи сая жижид гоё харагддаг гэж бодсон уу? Тэгээ бити балаараад байгаа. Аа, тийм гэж штэ. Ари би билээ эцтэй. Чам гоё юм да. Манай за чи манай үзэгчид сайн уу гэрээ. Сайн уу? За сайн уу гэнэ. Сайн уу? Сайн сайхан юу байна? Хоёр талаас нь нэг нэгээр аймар папарацци. Яр үгүй чи. Ярих юм. Яа яа яа. За тэгвэл зүгээр ингээд л ингэчих те. Oh my God, why you do that? Why you do that? Энэ хосоогоос хамаг юм болж байгаа. Хүүхдийг сунлаад унгаалаа. Жижид гоё харагддаг гэж бодсон биш. Тухаах. Муухайгаар хүн сунлаа яваад идэгнээс алаа байж миний микрофон зэ. Энийг машин дотор хийгээд. Муур одоо би чамд харуулъя. Мяу гэж дуудаж байсан шүү дээ. Ганцаар байж мяу гэснээс муур ирүүл чи надад юу хэ? Юу аа? За дуртай юм аа. Хөө чи үгүй би уух уух. За. Муур байхгүй. Байх байж. Ямар муухай. Муураа дуудаж наа чинь. Муура мяу. Наа ингэхээр гараад ирдэг байхгүй юу? Нээрээ энүүгээр түрүүн муур идэх яг өнөөдөр л байхгүй байна. Хосоо л үргээчтэй. Мяу. Бай бай. Өнөө муур чинь тэнээд алга болсон гэнэ манайхан. Гэтэ муурны бол авсан. Тэгсэн миний шатны лент байхгүй байна. А? Энэ муур ирээгүй болохоор зүгээр яг тэ би чам дараа нь сансны өртөө олчлоо л гэж аахгүй юу? Аа. Хитэ дуусаагүй байсан чинь. За. Баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Ямар сайн вэ? Ой сая би тэгтээ бараг ингээ тойргийн хүмүүстэй уулзаад байгаа юм шиг тэ аймар явлаа шүү дээ. Бас нэг тэжээвэр амьтан хооллочвол за яах вэ? Чамд харуулнаа. Чи тэгтээ ингэж явахдаа ядрахгүй нөө? Аа? Чи надад камер өгч байгаа харуулах уу? За үзье. Одоо би. Юу За одоо чи жоохон. За сайн байцгаана уу. Тэгэхээр намайг Хосбаяр гэдэг ээ. Би бол одоо Австралид амьдардаг аа. Тэгээд Монголд амралтаар ирсэн байгаа. Тэгээд удахгүй буцаж байгаа. Тэгээд Жижигийн бичлэгийг наа чи нэг тийм дэлэл харагдаад юм. Ой ой тэгэхгүй. Гараараа. Энэ дээр их л хоёр дээр. За ингэж тагшиж чинь. Үгүй шүү дээ. Хоёулаа нэг байрлал нь буруу яваад байгаа юм биш үү? Тэгээ одоо тэгээд ийшээ урагшаага нэг 100-аад метрийн цааталтай фонтан байгаа. Тэгээд хэвтэлээ. Эрдэнэтийн усан оргил руу очиж үзцгээе да. За өөрийгөө магтаач. Тэгээд хүмүүс харж байгаа хүмүүс харж байгаа байлгүй те нэг юм магтаад байх шаардлагагүй тийм аймар. Зүгээр яв. За ямар байна? Тэгээ сайхан өдөр байна. За өнөөдөр юу вэ? Өнөөдөр юу их вэ тэгэл жижиг хүлээс рүү гал гарлаа. Яриад байгаарай. Цаа чи мөрөөд. За Австрал Монгол хоёрын ялгаа. Австрал Монгол хоёрын ялгаа юу? Нэг нь халуун орн, нэг нь хүйтэн орн. А? Нэг нь дөрвөн улиралтай орн. Окей. За careful careful. Түрүүн чи сая намайг замаар хоёлаа гараа гүйчихье гэнгүүтээ намайг гүйлгэнгүүтээ өөрөө гардаггүй байлаа шүү энэ. Хамгийн түрүүнд Их санаатай охин байлаа шүү. Яа зөө. За 3 2 1 action. 3 2 1. За одоо фонтан дээр ирсэн байна зөө. Үу энд болохоор аймар гоё юм ice cream байд юм байна. Энэ бага байхад айгүй гоё санагдсан шүү дээ. Харин тийм тий. Үу энд бас нэг аймар гоё ice cream байгаа юм байна. That is cute. Камер ирсэн чинь хүмүүс ичээд байгаа юм уу? Надад нэг гоё асуулт байна. Би чамаас асууя энийг. За, чи энд ер нь болзож үзсэн үү? Үгүй ээ, энэ микрофон байна. Үзсэн үү? За, одоо зүрх асууя. Чи энд болзож үзсэн үү? Фейлцэн. Ээ бүрээ. Тэр нь яаж фейлцэн бэ гэхээр ингээд тэр үед ингээд болзоо энэ тэр гэж дейтэнд нөө мессежлэдэг байсан шүү дээ. Мессежэндээ үрж ирэнгүүтээ ингээд найзуудтайгаа ирсэн. Тэгээд аль аль талынхаа найзуудыг харснаа ингээд зүгээр хоёр тийш болоо салаад гэсэн амар fail байсан. Тэгээ манай Эрдэнэт гоё болчихжээ. Нөө хүүхэд залуучуудын хотхон. Царайг нь харснаа амар хөөрхөн. Саяны царайг зөөмлөмөр. Ожи харснаа амар хөөрхөн. Аа, за. Хөө та хоёр ямар амар мундаг юм бэ? Сайн уу? Сайн уу? Юу вэ? Юу хийж байгаа? Амар. Аа, за. За, баярлалаа. Болгоомжтой унаарай. Би унадаг байсан бол алж яахгүй юу? Тийм гадаадын зөөгчд шиг юм тий. Окей. Аа, за. Сайн уу? Та хоёр сайн уу гэрээ? Аныхаа влог. Баярлалаа. Аа, баярлалаа. Дэмждэг гэнэ. Аа. Аа. Оо, энэ араа гэ дээр нэмэх нь аа гэж шít. Энэ ямар сахилгагүй нийш орж ингэж бичдэг вэ? Аа, нэг өчи бичсэн юм шүү. Волейбол тоглодог байсан уу? Аа. Волейбол тоглодог байсан уу? No, энд үү? Үгүй ер нь. Бай тоглоно. Гэтэ нэг тийм амар сайн биш байдаг ус. Тэр яг тоглол тоглож. Аа, lovely birds. Наа зогсч. Ер нь Яг ийм болсон уу? Үгүй юу? Юу? Чиний болзоо. Гүү штэ, би харин хэлээд тах чинь би найзуудтайгаа ирээд тэр найзуудтайгаа ирээд тэгээ нэг нэгийг харснаа ингээд хараа явцсан амар утгагүй штэ. Яа. Бичлэгээ явсан чинь сонирхолтой байна. Чи юу гэж бодож байна? Гоё юм, гоё. Тэгээ би ингээ гоё хүүхдүүдэд таарад амар гоё гоё яриа мэрэ эдэр авъя. Дааш өөх бэлэг алга гэж. Бэлэгтэй ирсэн. Муурны бол өгөх юм уу? За за. Чи сайн уу гэхлээр сайн уу? Би явах гэдэг юм уу чи явах гэдэг юм уу? Чи ороо ирсэн. Нэг зураг 5000 штайхаа. Хотоор зор ямар вэ? За. Тоглож байгаа байхгүй юу? Чи хүүхдийг яаж байгаа? Шууд бизнесийг нэсэн дээр нэг зураг тэд энэ тэр гэ. Тэсэн шидэ харж байгаа шүү. Баяртай. Сая эгч чинь үү? Та хоёр ямар адилхан юм бэ? Дүү. Аа, амар адилхан юм байна. Тийм ээ тий. Гэтэ нэр амар тойрог тойргийн ингээд нэг хүн шиг санагдаад байгаа юм. А тэгээ яа. Сонгоод ирсэн шүү дээ. Одоо зогтъё гэж юм. Тэгээ ерөөсөө стил одоохондоо бүгдээрээ муураа олсонгүй. Энэ гэтэ яасан юм бол үүрэг юм. Тэр муураа оллоо. Энэ гэтэ ямар өрөвдөлттэй юм бэ? За энэ бүр муур хоол өгч. Надад яг нэг энэ үйл явдал өмнө болж исэн юм шиг санагдаад байгаа юм. Оо, тийм үү? Дежа вү. Йоо. Ямар хулгайч муур вэ гэж. Ямар амар юм бэ? Аачлаа. Тэгээ нөө нэг хоолой харамлаад амар ааштай байд юм байна. Black and white, bro. Say thank you. Come on. Амар муухай ааштай байдаг ш сая. Би ингээд нэг нүд нь ингэж мэгцэн байхаар нь өвдөж мөвдсөн болов гэсэн чинь хоёуланг нь нээснээ ингээд гээд аваачсан. За за. Гадаадын лөөрч чиг юм шүү. Нэг дээр үе. Өргөц.